Эрхэм үзэгчдээ 17-60-ны тийм үншлэг тэмээх шороо нохоо жил айсвээ. Энэ сайхан цаг мөчид 4 азт маань тодорсон байна. Нийтдээ 125-д 45 азт нь тодорсон байгаа. 9 сарын турш азтунгууд маань нийтдээ 250 сая төгрөгийн бараг үнгүй сонгож аваад байна. Ингээд 1-р сарын азтунгууд маань миний хоёр талаар зогссон байна. Ингээд 4 азтандаа амжилт хүсэж алга тэлтийг бэлгэлээ. Харин 5-р азт маань тарахан утсаа авч холбогдож чадаагүй учраас өнөөдөр хүрэлцэн ирээгүй байгаа. Тэр астандаа дараа нь холбогдож дараагийн сарын астмуутай хамт гүйлэх болно. За ингээд дөрвөн астандаа амжилтыг хүсье. Намайг Баярагийн Шагдар Сүрэн гэдэг. Би энэ хурд 125 секунд энэ урамшуулт хөтөлбөрийн 1 сарын азтан байна. Өцгөр өрөө над руу утсаар ярьсан. Тэгээ би та азтан боллоо гэсэн. Би суглаа аваагүй учраас өөрөө энэ номгийн одоо энэ утасны югаар азтан болно гэж ойлгоогүй. Сайн ойлгохгүй учраас хүүхдэд утсаа өгөөд тэгээд азтан болсон мэтлээ. Ад өстө ойранд ээж аанд утасцсан. Манай ээж аанд азтан болсон байгаа. Донод аймагаас. Анх манай ээж над руу залгаад ингээд азтан болцсон байна. Тэгээд миний хүү ингээд ээж гарангүй гэжээ гээд. Тэгээд хүсэлтэй байсны дагуу би өнөөдөр ирж оролцлоо. Яг зүгээр сугланд бол ер нь итгэлтэй. Гэхдээ бол би бас сугланд өөрөө бас азтай. А тэгвэл энэ дэлгүүрээс юм бодлож аваад утасныхоо номерыг хэлээл тэгээд сугланд азтан болдог гэдэгт би ерөөсөө итгэхгүй. Надаас дандаа утасны орхолгонд л утасны дугаар асуудгийг. Би эхлгүүрээ ойрлцсан байдаг, эхлгүүрээ ардал байдаг. Тэгээ дандаа эхлгүүрээрээ үйлчлүүлдэг. Тэгээ орох болгонд л дандаа утасны дугаар асуудгийн. Тэгээл утасныхаа дугаарыг хилээл явдаг. Тэгээ ийм сайхан азтай, ийм сайхан одоо суглаа суулсандаа би баярлж байна. Төсөөл жоон тавар байсан. Тэгээд бичлэг нэвтрүүлгээдээ үүссэн байгаа өчтэй орой. Тэгээд тийм талаар хотхон мэдээлэл мэдээдээ савсан байгаа. За ингээд 2018 оны анхны азтан бэлэг унших маань гүүхэд бэлэн болоо зогсож байна. Бидний оршихын ээж маань ээж нь дорн таймгаас азтан болоод ингээд ээжийнхээ өмнөөс бидний оршихын өнөөдөр гүйж байгаа билээ. 2018 оны анхны азтан буюу манай хурд 125-ийн нийт 41-р азтаа тодорсон байна. Баяр хүргэе бүгдээрээ. Бидний оршихтой амжилт хүсье. За анхаар дэлгэцэн анхаарлаа хандуулъя. Өнөөдрийн салхийг хагаж бидний орших маань гүйж байна. 3 2 1 уршаа! Болгоомжтой. Болгоомжтой замда халтарч унах вэ? За бидний оршихны маань ээж бол дорн таймгийн номингийн салбраас бодлон авалт хийж 50,000 төгрөгөөс дээш бодлон авалт хийж азтан болоод ингээд хүүгээ орон гүйж байгаа. Мөн л уламжлал ёсоор цахилгаан барааны хэсэг рүү манай өнөөдрийн хамгийн анхны азтан ярагч маань хүүгээд одлоо. Одоо тэндээс ямар барааг сонгон авч байгааг би таашгүй. Харин манай камер манай бусд хүмүүсүүд араас нь татагаад гүйж байгаа. Зэг манай хурд 125 болвол үнэхээр маш шударга ийм үндэсний сайхан ийм нэтрүүлэг болж намгийнхэн дээ бол намгийн харьцагчдаа бол үнэхээр баярлаж байгаа гэж би мэдчихгүй байгаа. Одоо ингээд 2 сард бас дахин нэг 5 наас тодруулаад манай хурд 125 За цаг өгч байна. 53 секунд өнгөрсөн байна. Та одоо наашаа явуулах ёстой. Наашаа урд нь яваа, наашаа урд нь яваа. Наашаа урд ирэхгүй таны бүх бараа хүчингүй тооцогдож магадгүй шинжэнд ороод байна. Бидний оршихыг наашаа урд нь. Наашаа хурдлаараа. 36, 34, 33, 32, 30. Тан 30 секунд үлдлээ. Та амжгаа байдаш шүү бидэг орчгоо. Үчи юу ч хийх юмгүй бурхан минь. 22 21 20 За та амжгаа байлаа. Амжих юм бол амжихгүй бол энэ бүх зүйл шууд хүчгүй тоолохгүй. Болмоосоо болмоостой. 9 8 7 6 5 4 3 2 1 Цаг дуустаа! Цаг дуустаа! Чаа!
Чаа гайхалтай. Царин зөхий дагаад орж ирлээ манай бид өсөх маань. Яагаад тийш тийж утсан бэ? Яагаад утсан бэ? Ата юу аа? Мотор авах гэж байгаа утчлаа. Мотор авах гэж байгаа утчлаа. Энэ бол алдаж болохгүй алтан боломж. Хөнгөрт сонголт байдаг. Цаг явж эхлэхэд хүссэн бүхнээ авахын төлөө өөрийгөө дайчлан урагшаагүй. Хурд 125 бэ билэн харин та билэн үү? За ингээд 1-р сарын 2-р хаалт маань инх төвшин маань гүүхэд бэлэн болоод байна. Анхны азтан бэлэг орших маань бас ийш явж нэгэн хугацаа алдсан тэрийг ойлгосон баг тийм ээ? Ойлгосон. За тэгэхээр та энэ тал руугаа 60 секунд нөгөө тал руугаа 60 секунд гэдгийг маш сайн бодож одоо амжилттай сайн бараагаа сонгож аваарай гэж хүсэж байна. За ингээд инх төвшөнд амжилт хүсье. Анхаар дэлгэсрүү анхаарлаа хандуулна. Болоогүй шүү инх төвшөнд гүүх болоогүй. 3 2 1 урагшаа. Амжилт хүсье. Тэргээ түрээд биш чирээд гүйчих юм нэг төвш юм аа. Өмнө төрж гүйл зүгүүр юм. Зүгүүр баймаар. За нэг төвш бол бас апп хүмүүс байна. Дилэг гайгүй хаа. Гэтэ өнөөдрийн энэ 1 сарын 5 настангаас бол эмэгтэй хүн тодорхой юм байна. А гэтэ 5 дахь настан маань одоо утсан ахгүй байсан гэдгийг одоо хэлж болох нь зүйтэй болох гэж бодож байна. За их төвшөнд танд 90 секунд үлдсэн байгаа. 87, 86, 85. За та яарвстараа. 125 секунд өгөх нь хангалттай хугацаа юм шиг боловч яг гүйчих үед бол энэ доош шиг юу өнгөрдөг юм шиг байлаа. Секунд биш доош шиг өнгөрдөг юм шиг байлаа. За 73 секунд. За чимэг болсон бас мотортой насалдсан юм шиг үстэ. Аа үгүй байна гайгүй байна. 66 секунд, 65 секунд. За За таам болгоочтой таам замда юу хүм мөргөд ача бараага ургаад шүү. За наашаа. За сайн байна. За одоо нөгөө шиг гүйж болно. Гүйж болно. За сайн байна. За танд цаг хугацаа хангалттай байгаа. Танд 50 секунд байна. 50 секундын дотор өөрөө хүссэн зүйлийг агуу танд бол хангалттай шүү. За. За бүр тийш хоошоо яваад гэлөө манай ийг төвшин маань. Тэндээс одоо би юу ачиж байгааг бол Надад энэ зүйл харагдахгүй байна. За, автраа архийг авч явах шиг байна. Виски авч явах шиг. 30 секунд, 20 секунд, 90 секунд. Танд хугацаа байна, байна, хугацаа байна. Тайм, тайм. Нэг бараанаас 2-ыг авч болохгүй шүү. Нэг бараанаас, ижил төстэй бараанаас 2-ыг авч болохгүй. 20 секунд, 20 секунд. За, одоо ер нь нааша төгсөндөө шүү. 15 секунд. 15 секунд. За, манайхан замаас нь хондоод өгөрөө, хондоод өгөрөө. 8, 7, 6, Тагайга гаш тав 4 3 2 1 Саа. Саа гахалтай гахалтай. Саа гахалтай байлаа. Сая хамгийн сүүлийн 5 секунд та урагшаагүй ухс гэж бас болох байсан байхгүй юу? За, Google хэрэг байна. Оо, гайгүй л байна. Би түр хичээлдэггүй. Оо, хичээлдэгс. За, яг төшин хаанаас хэдэн төрний худалдаа авалт хийгээд азтан болсон бэ? Ихтлгүүрээс авсан да. Манай ээж л авсан. Аа, зөө. Энэ бол номингоор бол байнга үйлчлүүлэн тийм ээ. Нэм байнга үйлчлүүлэн. За бас манай энэ чулуу номин агуулах худалдаанаас ич одоо худалдаа авалт хийж байгаагаар энэ бас их чөлөөтэй тайван сайхан юм газар шүү дээ тийм ээ. За, ер нь бол би хөөхд байхасаа улсын ихтлгүүр гэдэг энэ нэрээр нь одоо сонсож үлгэрийн имсгэл гэж хот руу явсан аав ээ, чот руу явсан хүмүүс ярьдаг байсан. Анхлаад 1971 онд улс уурчлан 50 жилийн агаар орж ирэхдээ анх удаа улсын ихтлгүүрийн бусыг алгаж утсан. За зөвхөн яг хөө зах зээлээс хойш номин гэдэг одоо номин 25 жилийн хойг тэмдэглэх гэж байгаа юм байна. Энэ 25 жилийн хойд зориулээд юм одоо сайхан шоу азтай суглаа үйлчлүүлэгч нарын хатуунд явуулж аваад би их баярлж байна. Гэхдээ суглаа гэдэг бол хүн болгонд аз таарч болох юм сайхан тэгш шудрах ийм одоо сайхан шоу байдаг. А тэгтээ зарим нэгэн суглаа хүмүүс тэгж ярьдаг боловч би бол
бүхэл юмд шударга байдаг л гэж итгэдэг. А номынгийн одоо явуулж байгаа суглаа үнэхээр шударга юм байна. Үйлчлүүлэгчд маань цааргалгүй үнэхээр одоо тэр утсаа хурдан хугацаанд түргэн шуурхай хилээд өгвөл тааж хинч азтан болох юм байл шүү гэдгийг хэлээ. Тэгээ номынгийнхаа одоо хамт олон маш их баярлаа. Та нар маань одоо миний би бол байнга л номингоор үйлчлүүлдэг. Одоо сая шинжлэхийн хүүхдүүдэд өх 100 гарын бэлгий би номингоос авсан. Тэгээ номынгийн одоо бүх бараа үнэхээр миний сэтгэл дүүрэн ханамжтай сайхан байдгаа. Тэгээ номынгийн хамт олонд 25 жилийнхаа ойн баярын мэндийг хүргээд ажлын их амжилт, аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Ард түмэндээ хүн болгонд аз байдаг. Айл болгонд одоо амьдрал нь аз жаргалтай сайн сайхан байгаараа сар шиндээ сайхан шинэлэрэй гэж хэлэх байна. За, ингээд манай 3 дахь азтан Нэмбат маань гүүхэд бэлэн болоод байна. За, эхний хоёр оролцогч хараад нэлээд туршлага авсан баг тийм ээ. Жаахан ажиглалаа. За, ер нь боломж юм уу? Тактикийн хувьд ер нь болно. За, за. За, нэлээд тактик боловсруулсан шинжтэй байна. Ингээд анхаар, дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. Боруу. Хоёр, нэг, уршаа! За, ингэж үсэ. Халтруула, халтарч үрдэн шүү. Халтарч болохгүй шүү. Эй, за тий. Тэргээ жоохон болгоомжтой явахгүй зам зуур чинь. Бага бараг бас мөргөж унагаах, унагаах. Өөрийнхөө сонгосон барааг эвдэх, алдах, хаглах ийм аюул тохиолдож болзохгүй учраас маш болгоомжтой тайвангүй гэж юм та. За тайван, одоо бол цаг танд хангалттай байгаа. Дөнгөж 95 секунд өнгөрөөд байна. За тайван. За замда юм хүм мөргөж болохгүй шүү Нэмбата, болгоомжтой. Дагаж явж байгаа манай хүмүүс бас анхааруулж хэлээрэй. За 90 секунд, одоо 20 секундын дараа та нааша ирэхгүй болвол цаг болохоо байлаа. За ямар ч юм зургтаа ачиж байгаа харагдлаа. За 70 секунд. 70 секунд тань цаг байгаа шүү. 67. 63. За одоо шууд наашлан дээрээ. Халтараа манайхан зам тавиад өгөрөө. 58. 57. За барин дээрээ. Алгаш шараа за. За энэ тавиад. За нөгөө тийшээ гүйж болно. Хангалттай танд 50 секунд байгаа. 50 секунд бол их зүйлийг амжуулж болно шүү дээ. За өмнөх оролцогч шиг төвшин маань бас ийшээ гүйсэн бол одоо манай аргицардаг хэсэг рүү гүйсэн бол Нэмбат маань бас яг тэрийг давтаж байна. Аргагүй удахгүй сар шинэ болох гэж байгаа энэ үед одоо сар шинийхээ ширээндээ тавих зүйлүүдийг л бодож байгаа хаа манай оролцогч нар. За 24 секунд тань цаг хангалттай байгаа шүү. Тэр хол явчихад гэж ганцхан юм ачсан явах юм. 19 секунд, 18 секунд. За халтараа манай халтараа 12 секунд та амжин амжин хангалттай амжин 10 секунд 9 8 7 6 5 4 3 2 1 За зүгээр хэвсэд орсон тооцогдно, орсон тооцогдно. 50% дээш нь орсон бол орсон. За ямар байна юм бэ та? Хэ? Чанга байна уу? Чанга. Сүүлийн 5 секундэд хойд энэ чи сая өмнө ярилцчихсэн чи яагаад сүүлийн 5 секундэд эндээс нэг юм чирээд л чадсангүй вэ? Тэгээд болон дөө. Тэг. Сэтгэл хангалуун байгаа юм ба шүү, тэ? Хангалуун болно. За битээ одоо нэрлэхэд чи сая хялаасан байхгүй яг. Хялаагаад уг сүүлийн 5 секунд тэндээс яж жуус авсан бол оо баярын ширэг сайхан шимг чимг хөлөө сар шиний баярын ширэг. За за гайхалтай сайхан сонголт байсан. Нэмбаттай баяргүй. Ард тасдаг мэдгий дээ. Тий, өмнөх нэвтрүүлэлт яг ганц хоёр яг гарч явах нүцтэй байсан. Тэгээд яг адтан боллоо ингээл орлохоор болоо гэд нилээн сайн үдсэн. Өмнөх нэвтрүүлгүүдийн YouTube руу орж нилээн сайн үдэр судалсан. За өнөөдрийн сүүчийн адтан шагдсан руу маань гүүхэд бэлэн болоод байна. Амжилт хүсье. Ард тасдаг мэдгий. За. Өмнө чи 3 хүн гүйсэн. Одоо бол өстө асар их туршлага хөрмтүүлсэн байгаа шүү, тий? За ер нь бодож байна. Ер нь бодож л байна. Боломж чи санагдаж байна уу? Аа. Боломж санагдаж байна уу? Гайгүй. Сэтгэл чинь багтж байна уу? Аа, багтж байна. Гэтэ одоо яг гүүгээ үзэхээр явах юм бол бас жоохон сандраа л байна. За сандрах юм байхгүй жоохон тайвшир. Аа. Одоо эн чинь бол юу хаанаас энэ хөдөлთა авт хийж анцдсан юм бэлээ? Аа, манай ээж сая 12/28-нд шинэ жилийн бэлэг гэдэг хүүхдүүдэд авсан. Улсын хөтөлбөрөөс. Тэгээ тэр нь тэр суглаан таарсан юм шиг лээ. Тэгээд
Маш их баяртай байна. Аа за за. Өнөөдрийн манай гүүжиг анстангууд бол дандаа ээлтэр нь анстан болсон байгаа тий. Тэгээ дандаа хүүхдүүдэд гүйлгэж байгаа. За ингээд шагдар сүрэндээ амжилт хүсье. Анхаар. Дэлгцэг өгье. Анхаар. 3 2 1 урагшаа. За болгоомжтой болгоомжтой. Замдаа халтарч унах би болгоомжтой хүмүүрээ. За шагдар сүр маань бол урд нь гүйсэн 3 хүнээс бол 3 хүний алдаа дутгдлыг одоо ойлгож тунгааж бас нэлээд туршлага хөрөмтүүлж гүйж байгаа баг. За манай 3 дахь гарт Нямбат маань бол их барбараас төлөвлөгөө гаргасан боловч тэр төлөвлөгөөндөө хараахан гүйж чадаагүй. Гэхдээ бас өөрөө сэтгэл маш хангалуун байсан. Харин манай шагдар сүрэн одоо ямар хөдөлгөөн төлөвлөгөөтэй юу сонгож гүйж байгааг одоо бүгдээрээ ирэхээр нь сонирхъя. За танд 83 секунд байна. За одоо танд 20 секунд үлдсэн наадлыг дуусгахад шагдар сүрэн анхаарлаа наашаа хандуулснаашаа ирэхэд бэлтгээрэй. Тооч гисэн тодорхойсон бараагаа бүгдийн аюу тави аваад одоо ер нь наашахад буруудахгүй шүү. Танд 63 секунд үлдсэн байна. За одоо наашли наашли. За замд байгаа хүмүүс зам тавиад өгөрөө. За бүр нөгөө талаар ардлаар үржирж байгаа юм байна. За шууд наашаа. За гахалтаа. Сонгогдөг нааш ирсэн байна. 50 секунд 49 секунд. За энэ гол руу оруулаад нөгөөсөө гүйш болно. За одоо хааш гүмэр. За халдараа. За манай хүн хэмс рүү гүйсэн. За. За. Шагдар сүр маань 50 30 секунд байна. Дахиад явж болно. Дахиад явж болно. Одоо хэмс хэрэггүй өөр бараа сонгох ёстой. Нэг бараанаас нэгийг авах ёстой шүү шага. Аа за сайн байна. За. За дахиад танд хангалттай цаг байна. 20 секунд байна. За зам дүүрэн байгаа хүмүүс холдоод өгөрөө. За 5 14 секунд. За хагарч буудчих шээс зөөлөн тавиара зөөл 10. Дахиад юу дахиад юу дахиад юу. Наасаа очи. Наараасаа авахгүй юм жүүс рүү. 5 4 3 2 1. За. Гахалтай. За юу ч тавьчих. Арай амжаагүй. Энэ бие асдах чадхан бол арай амжаагүй тийм ээ. Гэхдээ зүгээр би өнөөдөр ганц хөдөлгчийн үед эрх мэдлээ ашиглаад гэх юм уу эсвэл зүгээр санал болгоод би өмнгийнхээс гоох гэсэн. Энэ хүүтэн агаарт энэ үед энэ манай шагад энэ бие асдахын хөчөрөө гэж би бас таг хүсэж шүү. Ягаад гэвэл энэ одоо шөндөө 40 градус хүрчээ өдөртөө 30 градус гүүтэн байгаа энэ үед энэ сайхан бие асдахын аугаал ханаа томоогоо эдгээгээрэй заа ёо. За гүүс чи ямар хөө шага. Ой хэцүү юм байна. Хэцүү юм байна. Тий. Ягаад тийш унтсан бэ? Юу энэ зургтаа аччихад гүүхтэй угнагаагаад тэгээд ух буцаж нэг аччихж байгаа хтаа. Жохоо яа. Хурд зорд 10 секундын талаар ер нь ямар мэдээлэлтэй байсан бэ? Гүүхэс. Аа ер нь бол мэдээлэлтэйсээ анх эхэлж байхад л та өнгөрсөн жилийн 5-6 сараас эхэлж байхад мэдээлэлтэйсэн. Тэгээд манайх бас байнга нөмгөөр үйлчлүүлдэг ер нь нөмгийн байнгын хэрэглэгч. Гэхдээ өмнө нь бол ер нь итгэдэггүй байсан. Одоо 50,000-аас дээш болоод нэг баах юм авдаг, нэг баахан суглаа гараал ирдэг. Тэгэл за энэ ч дээ тэгэл нэг юм уу таньдаг хүмүүс өөөсөө тодролч тийм болог л бодоол. Ер нь би нэг суглаанд нэг итгэдэггүй л дээ. Гэхдээ яг өөрөө ч гэж гэсэн манай ээж тодорсон бол одоо л яг итгэж байна. Яг шударга үнээр үнэн зөв болт юм байна. Тийм тэгээд маш их баяртай байна. Азтан болсон доо. Ер нь болоод юу ааж болохгүй мэн сандж болохгүй. Тэгээд хамгийн гол яг жигж хустагаар яваараа гэж хэлэх байна. Ном компанигантаа маш их баярлалаа. Сүм сайхан азтан шалгуулж юм сайхан нэвтүүлэг юм сайхан шоу үзэх юм байгаасан. Баярлалаа гэж хэлье. Та бүхэн сар шинтэй сайхан шинэлэрэ ажлын өндөр амжилт хүсье.